нээлттэй сонгон шалгуулалт, нээлттэй томилгооны байдлаардад томилж байгаа нь бол энэ Монгол улсын аливаа тэмцэх үйл ажиллагаа ашиг сонирхлын гинт хэрэг илрүүлэхэд бол маш том дэвшил болж байна. Тэгэхээр энэ аливаа тэмцэх газрын дэд дараагаар Оросын холбооны улс, Америк нэгдсэн улсад одоо мэржил эзэмсэн за мөрдөн шалгах та тэр дундаа одоо үндсэнд амсан гинт хэргийн чиглэлээр одоо мэрэгсэн гэж танилцуулгандаа тэмдэглэгдсэн ад жаргал гэдэг энэ үнийг томилж байгааг бол дэмжиж байна. За тэгээд миний хувьд бол энэ алхтад их хурлдах алхтад тэмцэх одоо бүлгийн гишүүний хувьд энэ Монгол улс дахь авлигын индекс алхтад тэмцэх газрын үйл ажиллагаанд бас ихээхэн одоо анхааралтай хандаж бас одоо тодорхой санал шүүмжлэл хийж явдаг юм гишүүн байгаа. За тэгээд энэ алхтад тэмцэх газрын дэд дарга нэр дэвшиж байгаа ад жаргал болон одоо даштава дарга нарт хандаж захид хэлэх хэдэн өгнөд байна. За ер нь бол энэ алхтад тэмцэх газрын сүүлийн үед энэ ашиг сонирхлын одоо гинт хэрэгээс урьдчилан сэргийлэх за иргэдийн соён гэрэл ажил бол бас хайрцангуй одоо нүдэнд харагдах хүч байдлаар одоо өргөжсөн энэ бол их сайшаалтай байна. За иргэний нийгмийн байгууллагууд Transparency International болон бусад одоо байгууллагууд дүүрэг хороод за төрийн одоо байгууллагуудтай хамтран нэлээд бас олон төвшөнд одоо соён гэрэл ажил бол хийж байна. За одоо мөн тодорхой одоо хороо дүүргүүдээр бас ажлууд хийж байна. Оюутан залуус за тэгээд бүх одоо байгууллагуудад сургалт сурчлага за хэвлэл мэдээллийн бас тодорхой контент юмнууд явж байгаа нь бол бас нэлээд бас тодорхой хэмжээгээр энэ эдний ажилд бол их сайжирч байгаа харагдчихээн. За тэгвэл бас түрэн одоо барьсан гишүүний хэлснээр хөдөө орон нутгаар бас энэ ажлыг илүү эрчимжүүлэх шаардлагатай байгааг бас дурдмаар байна. За мөн одоо онцлогийн хэлэлцүүл бол энэ дээд түвшний авлигын асуудлыг одоо шалгаж гин бурууг нь тогтоох хохирлыг багдуулах тал дээр цаашид одоо илүү хүчтэй анхаармаар байна. За ер нь бол иргэдийн дунд авлиг алан тушаалын гинт хэрэг бол маш одоо сүртэй шалгаж эхлээд тэгээд замхарчдаг олон жил яригдсан тодорхой одоо гинт хэрэгүүд одоо шийдэгдэхгүй байгаа гэдэг. За төрийн замсын мөхцөг гүшүүн үгээ гүйцэж л. За хууль бусаар хөрөнгөцсөн за офшорын асуудлаар бол тодорхой үр дүн гарахгүй байгаа гэсэн иргэдийн шүүмжэл байгаа. За тийм учраас энэ одоо ажрал нэр дэвшчийн хувьд үндсэнд амсан гинт хэргийн чиглэлээр мэрэгсэн ийм мөрдөн байцчуд энэ тал дээр илүү анхаарал хандуулж ажиллах хэрэгтэй байна. За ер нь бол энэ аюултай тэмцэх газрын одоо энэ шалгасан гинт хэргүүд болон одоо шүүхээр шийтгэл оноогдсон ял авсан одоо хооронд гинт хэргүүдийн хооронд бас тодорхой ялгаатай дүн байдаг. За тэгэхээр энэ аюултай тэмцэх газрын одоо үйл ажиллагаанаас ялангуяа одоо дээд түвшний албан тушаалтнууд оролцсон авлигын гинт хэрэгт хохирлыг барагдуулах за нөхөн олгорыг одоо нөхөн төлбөрийг гаргуулах за тухайн одоо ял дүүцсэн ийм одоо ял шийтгэлийн бодлого олох хэрэгтэй гэдэг тал дээр бас иргэдийн одоо санал шүүмжлэл их байдаг шүү. Ерөнхийдөө бол одоо тухайн одоо авлигын дүнд ногт хууц одоо дүүцсэн ийм ял олохгүй байна. Маш бага мөнгөн төлбөр хохирол гаргуулдаг. За мөн одоо оноож байгаа ял нь багж байна гэсэн ийм шүүмжэл байдаг. За тийм учраас шаардлагатай бол аль за мөнгө цэцэг гүшүүг л